За сайн байна уу сонсогчдоо. Тэгэхээр энэ да та бүхэндээ эх орныхоо нэслэл Улаанбаатар хотоос Наги. Америк нэгдсэн улсын Сан Франциско хотоос тэгшээ мэдчилж байна. За ингээд та бүхэндээ энэ удаа 66 дахь дугаар хүрж байгаа юм байна. Тэгэхээр уламжлал ёсоор тэг Улаанбаатар тэгэл Сан Франциско хосоо битээ та бүхэнд мэдчилж байна. Тэг өглөө оройныхоо цагийн зөрөгээр бичээс сууж байна. Улаанбаатарын шөнийн цаг Сан Францискогийн дөнгөж өглөө болж байгаа цаг үү. За үүрийн цаг. Тэг үүрийн цагаар ингээд эрт болсон тэгшээтэй баярлаа. Унтаг байгаа нагида баярлаа. Хоёлоо нэг нэгэндээ баярлалаа. Ой тэгшээ. Нэрээ сонноос бас би урд нь дандаа хэлье гэж ингээд бодоод яваадсагсан. Хэлж амжихгүй. Гэтэ энд завшааныг бас ашиглаад зөвхөн бид нэг яг нэг Улаанбаатар сонсдог гэж ойлгоод байдаг те. Гэхдээ бас Улаанбаатараас гадна Америк, Солонгос, Япон, те, Австралийн хотуудаас бас бид бүхнийг сонсдог мянган мянган залуучуудаа бас энэ завшааныг ашиглаад маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд бүх залуучуудаа бас хай те. Одоо эх орносоо хол байгаа ч гэсэн бас бидэнтэй хамт ингээд ойр байгаа те. Бид бүхэнтэй хамт ингээд номон дурлаад сонсож байгаад маш их баярлалаа гэж энэ завшааныг ашиглаж дахин дахин хэлмээр санагдлаа. Но я харахад интернет тэгээ технологи подкаст гэдэг интернет дээр сонсч болдог зүйлийн ач тас нь энэ байгаа. Тэгэл яг л дэлхийн хаанч асуугаас үндсэн бүлэн дээрээс хоорондоо ингээл холбогдох боломжтой гэдэг нь энэ харин хамгийн ач тас. Бидний ирсэн бас янз бүрийн комментүүд байдаг шүү дээ. Австральд одоо жишээлбэл Uber барьж явж байхдаа ч юм уу эсвэл Солонгост барилгын ажил дээр явж байхдаа надад чихэндээ те аналог подкастаа сонсоод ажилла хийж яддаг гэдэг. Тэгэхээр тэр болгон маань бид нарт мэдээж айгүй утга учиртай тий. Айгүй том уран болдог шүү гэж бас хэлмээр санагдлаа. За тэгэхээр энэ удаагийн уншсан ном маань бас сонирхолтой ном байгаа. Магадгүй бас олон уншигчд маань ингээд өөр дээрээ бас тусгаж авч үзээсэй гэж бодож байна л та. Тэгэхээр жишээлбэл одоо энэ номыг би уншчаа тийм мэдээж өөртөө бол бас мэдээж нэлээд гүнзгий хүлээж авсан. Яагаад гэх юм бол энэ номын тайлбарласнаар бол би өөрөө тийм интроверт хүн учраас харин тэгшээ чи өөрийгөө юу гэж бодож байна? Би бас нэлээд яг интроверт яг жихэндээ. Тийм ганцаараа суугаад сайхан ном уншаад ёо гэхээс ахч байгаа юм байна. Гэхдээ интроверттууд учраас тэгээд ном уншаа подкаст хийдэг л баг. Интроверттууд хийхгүй байна. Партидж байгаа юм л гээ. За тэгэхээр бид хоёр яагаад экстроверт интроверт гэд яриад байна вөхөөр те. Тэгээд номоо бас шууд танилцуулъя яа гэж бодож байна л та. Тэгэхээр энэ ном маань зохиогч Сьюзен Кэни бичсэн Quiet гэсэн ном байгаа те. Тэгэхээр ерөөсөө энэ ном юуны талаар гэхээр яг introvert гэж яг ямар хүн хэлээд байгаа те. А яагаад бид нар өнөөдөр жишээлбэл extrovert зан чанарыг ингээд шүтсэн тийм соёл дотор амьдраад тэгэд introvert хүн болгон магадгүй те extrovert болох гэж зүтгээд байгаа те. Тэгэхээр энэ хоёрын яг ялгаа юу? Энэ соёлоос хаана ах үүсэж бий гарч яваад яагаад бид нар өнөөгийн соёл дээр те extrovert болох гэж айгүй хичээдэг юм уу? Эсвэл тэр хүмүүсийн илүү урамшуулдаг юм бэ те? Тэгэхээр introvert хүмүүсийн хувьд энэ нь ингээд эсвэл үнэхээр тийм одоо буруу зүйл юм уу те? Эсвэл энийгээ засах хэрэгтэй юм уу? Эсвэл эндээ ингээд эвлэрээд эннийхээ давуу талыг олж харах хэрэгтэй юм уу те? Тэгэхээр энэ болгоныг ингээд хүний нүдэнд харагдтал ингээд бичиж чадсан энэ Сьюзен Кэни ном ба те. 2012 онд хэвлэгдснээс хойш New York Times-ийн шилдэг номын жагсаалтанд шууд орсон байгаа те. Тэг гарангуудаа нөгөө 2012 оны те шилдэг номоор ороод мэдээж яагаад хүмүүст ингээд шууд хүрснэ надад бол ингээд айгүй хуу хөний өвд те айгүй ойлгомжтой байсан баа те. А тэгээд мань хүний хийсэн TED Talk ба те TED 14 сая үзэлтэй гэдэг л те авсан те 14 сая дахин үзэгдсэн. А тэгээд Bill Gates-ийн одоо хамгийн дуртай TED Talk-ийн
нэгдэд орсон байдаг юм байна л та тий. Тэгээд та бүхний бас Goodreads дээр номнодоо шалгадаг шүү дээ. Тэгээд Goodreads дээр 200-аас 200 мянгаас илүү олон ревютай байсан байна. Тэгэхээр би яг үнэ хувийн хувьд бол би 200 мянгаас тийм олон ревютай ном юу гэсэн харж байгаагүй тий. Тэгэхээр энэ маань юу хэлсэн нөхөр энэ ном бас маш олон хүний олон хүнд хүрсэн. А тий бас яагаад магадгүй тэр хүмүүс нь ихэнх нь introverted байх л да тий. Тэгэхээр тэр утгаараа бас айгүй олон хүний өөрийнхөө зан чанарыг ойлгох гэдэг тий. Өөрийнхөө нийгэмд байр эзэлж байгаа байр суурийг одоо илүү ондоон цөхөс харахад нь маш том тус нэмэр болсон болоо гэж би хувьдаа ойлгож байгаа. Аа тэгээд энэ хүн ном дээр гардагчлан ерөөхдөө дэлхийн нийт хүмүүсийн ойролцоогоор 30-50% нь бол интроверт хүмүүс буюу татгшоогоо иймэрхүү чиглэлсэн дугаа хүмүүс гэдэг юм байна. Тэгээд түрүүн нагийн хэлсэнчлэн энэ экстроверт буюу нэлээд гадагшаага чиглэлсэн энэ хүн соёлыг шүтэн биширж байгаа энэ хүү одоо орчин үеийн ертөнцид нэлээд ингээд дарагцсаар байгаа ирсэн. Тэгээд түүнийг бас мэддэггүй те өөрийгөө экстроверт болох гээд л ингээд хичээгээ яваад байдаг. Тэгээд жоох юм дарамттай байсан болоо. А тийм болохоор чиний бас тий олон хувь зарагдаж тий шилдэг нам бас нь бас тэрний нөлөөтэй. Тэгээ интроверт хүмүүсээс гадна бас жинхэнэ экстроверт хүмүүс бас байгаа. Тэр хүмүүс маань бас найз нөхөд, гэр бүл, дотныхын хүмүүс, ажлынхын анд нөхд дотор нь маш олон интроверт хүмүүс байгаа. Тэрнийг ойлгохт нь бас энэ ном тусласан гэж бас хэлж болно. Тэг за ном руугаа орохоос өмнө хоёлоо мэдээж уламжлал ёсоор энэ эн дугаарыг тэгээ ивент гэсэн спонсороо бас дурдах ёстой. Тэгэхээр энэхүү дугаарыг спонсорсон Denk Farm та баярлалаа. Эрүүл амьдралын хэв маягийг түгээцгээе. Эрүүл мэндэд чанарыг эрхэмлэгч подкастын маань ивент гэж Denk Farm байлаа. За тэгээд хоёлоо тэгвэл ном руугаа оръё те. Ном маань ерөнхийдөө бол дөрвөн бүлгээс бүрдсэн байгаа. Тэгэхээр бид хоёр мэдээж уламжлал ёсоор хуваагаад нэг цагийн дотор багтааж та бүхэндээ хүргэх болноо. За тэгэхээр бүгдээрээ ингээд нэгдүгээр бүлэг рүүгээ оръё. Тэгэхээр introvert extrovert гэж яг юу хэлээд байгаа юм. Тэгэхээр энэ концепт маань яг хаанаас гаралтай те. Тэгэхээр ийм хоёр хүний зан чанарын хувьд ямар ялгаатай байдаг юм? Буцаад энэ нь ингээд бидний амьдарч байгаа нийгэм тухайн хүмүүст яаж нөлөөлдөг талаар маш дэлгэрэнгүй тайлбарласан байгаа юм л даа. Тэгэхээр зарим сонсогчт маань introvert extrovert гэхэр сайн мэдэхгүй байж магадгүй. Гэхдээ би таамаглажлаа л даа. Олон сонсогчдын бүгдээрээ мэдж байгаа. Тэгэхээр introvert гэдэг нь илүү за яг жоохон мэдрэмтгий те жоохон сериозны тэгээ бас олон нийтийн дунд байх дурггүй, олон нийтийн өмнө гарч үг хэлэх дурггүй, жоохон тэр тал дээр ичимгдэх те. Харин extroverted нь болохоор олонний өмнө гарах дуртай, ингээд олон нийтийн газар те, ингээд одоо тоглоом тоглоод ч юм уу те. Тэнд байж ингээд айгүй кайф авдаг те, тэндээс их үүргээ энерги авдаг. Одоо тим төрлийн хоёр хүмүүс юм л та. Тэгэхээр энэ концепт маань ерөнхийдөө бол 1921 онд алдартай сэтгэл зүйч Carl Jung psychological type буюу сэтгэл зүйн тийм хүүхний шин чанар гэсэн номоор энэхүү концептыг анх гаргаж ирж олон танилцуулжсэн байна. Тэгэхээр тэрхүү номон дээр introvert тэгээд мөн extrovert гэсэн хоёр концептыг танилцуулаад тэ. Тэгээд яг тэр концептыг танилцуулснаар бол introvert хүмүүс нь бол альва зүйлийг хийж явахдаа ч юм уу тий илүү нэг утга учирыг нь ингээд олж тий дутгаж байгаа олж гаргаж тэгж хийдэг. Аа тэгээд мөн мэдээж альва зүйл дээр илүү жоохон яг нэг зүйл дээр айгүй тий фокуслж удаан ажилдаг. Аа ингээд нэгэн зэрэгтэй олон зүйл хийхийг хүсдэггүй, яг нэг зүйлд хамгийн анхаарлаа төвлөрүүлж хийхийг хүсдэг. Аа ганцаараа байхдаа тий өөрийгөө цэнгэлж яадаг. Аа олон нийтийн газар нэх байх дурггүй, олон нийтийн дунд ингээд амар олон юм яриад тайх дурггүй, тэрний оронд те жишээлбэл нэг найзтайгаа суугаад одоо вино уудаг ч юм уу тэгингээ те нэг юм илүү гүнзгий ярихыг илүү үздэг те. А олонний өмнө бол одоо ялангуяа тийм ихтгэл тавих ч юм уу тэр зүйлээс айдаг, тэрнээс хол явах дуртай. А ярьжснээс те хүмүүсийг ингээд сонсчээс нэг илүү үздэг гэх мэтчилэн. А харин extroverted болохоор
одоо найзуудын цуглалт байдаг ч юм уу, тэгээ олон нийтийн ингээд олон нийтийн хүмүүс цугласан газар тийм юм дуртай тий. Тэрнтэй ингээд олон хүнтэй танилцаад элдв янз ингээд одоо помпон яриад ч юм уу тий. Тэгжээж ингээд одоо өөрөө кайф авдаг, энерги авдаг, сонсож ирснээс тий, ярьж ирсэнд эргэж боддог. Юуныч талаар хамаагүй ингээд дандаа байнга ингээд хамаа нөхдлөөл ингээд яриад дуусчихгүй ингээд ярьж яддаг хүмүүс байдаг та тий. Тэгэхээр тийм хүмүүс байдаг юм байл та. Тэд нар нь илүү multitasking буюу тэ нэгэн зэрэг ингээд 3 4 зүйл рүү зэрэг ороод 3 4 зүйл рүү зэрэг ажиллаж ярьж яддаг ч юм уу тий. Тэг дуртай ч юм уу тий. Тэгэд сонирхолтой нь тэр хүмүүс илүү эрсдэл үүрэг сонирхолтой гэж байгаа юм л да. Нөгөө introvert-уудад харьцуулах юм бол тий. Гэх мэд чирээ ингээд хоёр төрлийн хүн дуусан тий. Гэтэл бидний өнөөдрийг ингээд амьдарч байгаа энэ нийгэмд болохоор ялангуяа барууны ертөнцид тий. Extrovert буюу тийм одоо олон нийтийн дунд байх дуртай ч юм уу, тэр хүмүүсийг эсвэл тэр хүний хувь чанарыг нь, хувь зан чанарыг нь тий шүтсэн тийм соёл тунд бид нөгөөдөр амьдарч байгаа юм л да. Тэгэхээр яаж яваад Америкчууд жишээлбэл тэм extrovert ideal буюу тэ extrovert хүүхний зан чанарыг шүтсэн тим зүйл рүү яваад орч байд. Яг тим соёлыг өнөөдөр бид нэр бүтээч байд. Тэгэхээр тэрний одоо магадгүй хамгийн тод жишээ бол та бүхэн магадгүй мэдэх бах Dale Carnegie гэдэг тэ Америкийн алдарт одоо ялангуяа олонний өмнө гарч илтгэхтэй ч юм уу тэ эсвэл ингээд маркетинг талтай тэ энэ нэр бол өөр брэнд болсон маш агуу нэр байгаа. Тэгэхээр Дейл Карнегийн хувьд бол яг тухайн үедээ 1920-д оны үед юм да. Америкт жинхэнэ нэг корпорат, Америкийн томоохон корпорацууд яг ид гарч ирээд те Америк эдийн засаг ингээд одоо зүгээр ингээд хөгжлийн хувьд ингээд дэлбэрэхэд бэлэн болсон тэр үеэсэн шүү дээ. А яг тухайн үедээ ингээд Америк эдийн засаг нэлийн хүнд байдалд ингээд таран орж ирж байсан. Гэхдээ ерөнхийдөө бол яг Америкийн томоохон өсөлт бол тухайн үед хилжсэн те. Тэр үед Америк улс тэр чигээрээ ерөнхийдөө соёлын хувьд culture of character буюу те тэм зан арс дээр одоо цоорилсан соёлоосоо culture of personality хүүхний соёл руу ингээд тэр чигээрээ шилжчихсэн байгаа юм л да. Тэгэхээр тэр нь илүү юу гэсэн үг вэ гэхээр яг үндэ хэлэхэд яг мэдээж хүүхний те ямар ч зан төлөвтэй байж болно, ямар ч зан авиртай байж болно. Тэр нь бол ингээд тухайн хүний эсвэл одоо character буюу те цан ааш байсан бол одоо тэндээс илүүтэйгээр тухайн яг хувь хүний personality те одоо хувь хүний соёл нь яг юу вэ те яг тэрнээс илүүтэйгээр тэм extrovert version буюу те яг extrovert илүү гадагшаага илүү одоо нийт илүү ингэж хүмүүсийн дунд ингэж одоо ярих дуртай те яг тэр соёл руу ингээд яг орж исэн. Тухайн үедээ мэдээж яг Холливуудын оддыг бол ингээд ид шүтдэг байсан. Холливуудын од нь те ингээд олон нийтийн өмнө гараал ингээд мундаг байх тусмаа те мундаг харагдах тусмаа эсвэл тэгж мундаг гэж олон хүнд харагдах тусмаа хүн болгон Холливуд шиг тим зан ааштай байхыг хүсдэг байсан. Эсвэл тэрийгээ илүү секси, тэрийгээ илүү хамгийн гоё гэж боддог те. Тэр нь буцаж иргээ соёлтой ингээд гүн шингэсэн байдаг. Тухайн үедээ бизнес ингээд өргөжчих чигч гэсэн тэр хүмүүсийг илүү бизнестэй авдаг, тэр хүмүүс нь илүү жишээлбэл одоо бараа бүтээгдэхүүнийг үйлчлэхийгээ зарч чаддаг тий. Тэр нь ингээд буцаад ингээд Америкийн соёлтой эргэж шингэж ороод тийм extrovert хүмүүс мундаг байдаг юм байна. Тэгэхээр хүн болгон хүүхдүүд extrovert болох гээд эсвэл extrovert тэр цан аврыг ингээд суулгах гэдэг тий. Тэр чигээр одоо хандлага нь бүгдээрээ тэр зүг рүүгээ яваад өгсөн юм байна л та. Гэтэл яг үүнд Америкийн 3-1-ээс хагсан. Тэгэхээр магадгүй 50 хүртэлх хүн үндэ introvert хүмүүс байдаг. Тэгэхээр бүгд хагсан одоо introvert байх чинь яагаад extrovert тэр соёлыг ингээд extrovert хүмүүсийг хамгийн илүү одоо илүү тэр зан чанарыг илүү хувгийн мундаг хамгийн шилдэг зан чанар гэж боддөг юм бэ те. Тэгэхээр яг генетикийн хувьд ингээд аваад үзэх юм бол Америкчууд болон Европчууд те. Тэгэхээр илүү цагаан хүмүүс цагаан эрстэнгууд те африк аазуудыг харьцуулахад те илүү тийм одоо extrovert байх магадлал нь өндөр байдаг юм байна л да. А тэрүүгээрч бас ингээд соёлт нь тэр нь ингээд гүн шингээд орсон байдаг.
За тэгээд тэр байтугай бүр ингээд та бүхэн ингээд магадгүй анзаарсан бол Америкийн ингээд тухайн үеэс гүйлээд advertising буюу те рекламнуудад айгүй ингээд ойлгомжтой хэлж гарч ирдэг. Яг тэр реклам дээр мэдээж тэг хамгийн одоо хүмүүс таалагддаг ч юм уу эсвэл таалагддаг зан авиртай хүнийг ч юм уу хам тэр чин бараа бүтээгдэхүүн зарах гад таа шүү дээ тийм. Тэгэхээр яг тэр зан одоо реклам дээр нь хүртэл хамгийн одоо экстраверт байлгаж болох ч юм уу харагдах тийм одоо дүрүүдийг тийм одоо эсвэл одоо сценарийг илүү түлхүү оруулж өгдөг гэсэн байгаа юм л да. А тэр байтугай Harvard ч юм уу Yale ч юм уу тэг тухайн Америкийн мундаг шилдэг сургуулиуд хүртэл хүүхдүүдээ ингэж шилж сонгож авах та тийм илүү extrovert team зан авиртай хүүхдүүдийг илүүд үздэнэ гэдэг зэрэгээ бол олон нийтэд бол чөлөөтэй илэрхийлдэг байсан байна л даа. Тэгэхээр яг нь нэг талаараа энэ мэдээ жоохон харамсалтай тийм үү? Яг тэгэхээр хүн ингэж төрөлхийн цаанаасаа ч юм уу эсвэл ингэж өөрийнхөө хувь хүний хувьд тийм extrovert introvert гэдээ хоёр төрөл байна шүү дээ. Тэгэхээр мэдээж extrovert-ийг нь болохоор introvert-ээс илүү давуу гэж үцхэнтэг нэг талаараа мэдээж өрөөсгөлт. За тэгэхээр яг хуу одоогийн амьдарч бидний амьдарч байгаа тэгвэл нийгэм ийм юм байна. Тэр утгаараа лидерэг хүртэл харахтаа экстраверт тим зан авиртай хүмүүс илүү манлайлагч харагддаг. Эсвэл тэр хүмүүс нь илүү одоо бизнесийн салбарч, улс төрийн салбартч те аливаа ямар ч салбарт илүү амжилттай явдаг. Яг тэгвэл тэр хүмүүс нь илүү амжилт олно гэж бусдна гэд үздэг байх жишээ нэ те. Гэтэл яг үүндээ бас яг хуу интроверт тим олон хүмүүс Америкт ч байхаас агүй те алдартаа явсан бас бусдыг байлдан дагуулч чадсан байдаг. Тэгэхээр энэний хамгийн нэг жишээ бэр экстравертүүдийн хамгийн нэг жишээ бол Тони Робинс гэдэг байгаа. Магадгүй та бүхэн дуусан байх Тони Робинс гэдэг Америкийн одоо хүмүүсийн одоо self help үүтэй өөртөө туслах те өөрийгөө одоо илүү ялан дэлэх тал дээр ингээд хамгийн том Америкийн хамгийн алдартай илтгэгчдийн нэг Тони Робинс байх жишээ нэ тий. А харин интроверт жишээн дээр энэ дээр мань хүн Харвардын бизнес сургуулийн хятад оюутан яг хятад Америк оюутан л тоо. Тэр мэдээж Америк төрсэн хятад оюутан тий. Дон Чэнгийн талаар айгу нүдэн тарагтал битсэн байдаг. Тэг энэ яг зөвхөн сонирхолтой зүйл нь яг Дон Чэний жишээ гин дээр зохиогч маар бичгээд ингээд тэр бүхнээ ингээд миний яг ингээд миний намааг бичиж байгаа юм шиг харагдахуур ингээд бүгд нь ингээд бичсэн байдаг сонирхолтой. Гэхдээ яг мэдээж бүгд яг тэгж таарахгүй л тай. А гэхдээ яг нэг яг харуудын бизнесийн сургууль гэсэн гэхээр яг харуудын бизнесийн сургуульд мэдээж одоо шилдэг хүмүүсд нь энд эндээс ингээд сонгогдоод ингээд сурч जैन. Тэгэхээр яг энэ extrovert хүүхний соёлыг илүүд үздэг энэ нийгэмдэр яг тэр магадгүй хамгийн одоо классик extroverted харуудын бизнес сургуульд байх тийм үү. А тэд нар өөрсдөө ч гэсэн мөнгө тэгж ярддаг. Тэгвэл тэр сургуульд тэгвэл introvert-ийг нь хайж олъё гэсэн санаагаар очисон байгаа юм л да. Тэгэхээр яг Донны хувьд бол өөрөө айгүй introvert тийм. Олон нийтийн өмнө ингээд ярах нэх ярих дурггүй эсвэл ярахтаа ичдэг тийм. Тэр нь айгүй өөрт нь хэцүү байдаг тийм. А тэгээд мэдээж тэр Харвардд сурж яхад бол одоо оюутны тийм үү дүнгийнх нь 50% нь одоо ангидаа хэр их ярьснаас ангийнхаа тэр одоо хилцүүлэг дотор хэр их хувь нэмэр оруулснасаа болж одоо тэрнээ тэрүүгээр үнэлэгддэг байгаа юм л да. Тэгэхээр 90 оюутны өмнө ингээд ярина гэдэг маань ингээд ялангуяа introvert хүмүүсийн хувьд бас нэг том даваа байдаг тийм. Тэгэхээр тэрүүндээ айгүй дургу тэрүүндээ бас маш буу одоо ярьдгүй байж байгаад ингээд өөрт нь ялангуяа introvert хүний хувьд айгүй ингээд хэцүү байсан талаар энэ ном дээр ингээд айгүй тийм тодорхой жишээгээр ингээд нэлээд детальчилж ингэж харуулсан байтга л та. Тэгэхээр за тэгэхээр яг уу introvert хүмүүс introvert мэдэж энэ ном дээр тийм үү яг мэдэж extrovert хүний соёлыг илүүд үздэг энэ нийгэмд тийм энд яг introvert гэдэг чинь бас л тэгэхээр хүнд ингээд нэг бас нэг ингээд өөр байдаг нэг тийм зан чанар тийм. Тэгэхээр энэнийхээ хамгийн гол нь бас давуу та зан нарыг ингээд нэг ойлгоод энэ чинь ингээд хүний байдаг зүгээр л зан чанар тийм.
Тэгээ яаж хамгийн гол нь энийгээ бас ингээд зөв ашиглаад өөртөө давуу тал болгоод мэдээж хамгийн гол нь урт хугацаанд ингээд тогтвортой мэдээж амжилтаа явж болох вэ. Тэгэхээр энэ булганыг ингээд олон жишээгээр энэ ном дээр ингээд тайлбарлаж өгсөн байна л да. Тэгээд мөн яг одоо тийм extrovert байх нь тийм үү? Ялангуяа одоо энэ технологийн тийм олон компаниуд байдаг шүү дээ. Тэгэх олон тэрүүн дээр creativity буюу тийм бүтээлч сэтгэлгээ ингээд шаардсан тэр ажлууд дээр яг extrovert хүмүүс мундаг яваад байна уу? Эсвэл introvert тэр зан чанар нь илүү давуу гараад байна уу те? Тэгэхээр энэ дээр хамгийн магадгүй классик нэг жишээ бол та бүхэн бүгдээрээ Apple-ийн компьютерийг мэддэг тийм үү? Тэгэхээр Apple-ийн компьютерийг магадгүй та бүхэн Steve Jobs өөрөө зохион бүтээсэн гэж бодож байж магадгүй. Гэхдээ үнэндээ бол яг энэний ард нь бол Wozniak буюу Steve Jobs-тай хамт Apple компанийг үүсгэн байгуулж исэн хамт одоо хамтрагч нь байдаг. Тэгэхээр Wozniak бол өөрөө багаасаа л амар introvert хүүхэд байсан тий. Бусдаа ярихаасаа ичдэг, бусдаа ярихаасаа одоо цээрлэгдэг, эсвэл зовтдаг тий. Ганцаараа байхыг илт үздэг. Хичээлдээ сайн, жоохон nerd талтай тийм хүүхэд байсан байм л та. Тэгэхээр тэр хүн одоо ялангуяа тийм агуу тийм бүтээлч сэтгэлгээгээр тий цоошин бүтээгдэхүүнийг ингэж гаргаж ирэхэд бол яалтчгүй зөвхөн яг өөртөө төвлөрч тий ганцаараа ажиллах зайлшгүй шаардлагатай болдог гэж хэлж байгаа юм л да. Тэгэхээр тэгж чадсанаараа яг үндэ Apple-ийн тий одоо жишээлбэл та бүхний одоо магадгүй олон хүмүүсийн өдөр тутмын хэрэгэлдэг тэр гайхалтай одоо Apple-ийн компьютер маань бүтсэн байдаг. Тэгэхээр энэний санаа нь болохоор тийм бүтээлч сэтгэлгээг тийм үү тийм одоо яг одоо тийм extrovert зан авир маань тий эсвэл яг тийм орчин маань ингээд бүтээл сэтгэлгээг алж яадаг тий. Тэгэхээр мэдээж харин ч тэрнийхээ эсрэгээрээ гэхдээ яг үндэ гэхэд өнөөдөр new group think буюу тий олон одоо сэтгэл зүйчд олон хүмүүс харин ч тэрний эсрэгээрээ одоо багийн ажиллагаа тий хамтын ажиллагаанаас тий бүтээлч сэтгэлгээ илүү гарч ирдэг. Тэрнээс илүү шин санаанууд тий ингэж гарч ирж тэр нь амжилттай явдаг гэж тооцдог эсвэл тэр нь үздэг. Тийм ч учраас ингээд олон компаниуд тийм үү бүтээлч сэтгэл хүмүүсийн хоорондын хамтын ажиллагааг тий одоо team work буюу тий багийн хамтын ажиллагааг өгөөшөж тэрийг тэгж ажилуулахын тулд офисаа хүртэл жишээлбэл ингээд тусдаа офис байсан хүмүүсийг тий ингээд нэг том талбай, нэг том офис дотор ингээд ширээнүүдийн хооронд нь ойртуулж тавьдаг ч юм уу тий. Тэгж бол айгүй олон компаниуд яг энэ сэтгэлгээг ингэж дагсан байдаг. Гэтэл зохиогчийн маань хэлж байгаагаар бол энэ нь эсэргээрээ тэр бүтээлч сэтгэлгээг одоо гаргаж ирэх тэр боломжийг хааж яадаг, тэрийг алчаад гэмээр л та. Яагаад тэгэхээр вектор бүтээлч сэтгэлгээг ингэж гаргаж ирэхийн тулд тийм яг ингээд өөрийгөө ингээд бусдаас тусгаарлах ч юм уу эсвэл ингээд өөртөө ганцаараа байж тэр бүтээлч сэтгэлгээг толгоон дотроо ингээд ургуулсан бодох ч юм уу те тэрийг гаргаж ирэх тэр боломжийг олох хэвээр. Гэтэл багаар ажиллах тэр хүмүүсийн дунд ингээд шин санаа гаргах ч юм уу те тэр манд яг ингээд хүний тэр одоо классик одоо introvert те одоо ингээд ганцаараа ажиллаж гаргаж ирдэг тэр зарчмын дагуу ажиллах тэр боломжийг ингээд хаачдаг юм байл та. Хүмүүсийн дунд жишээлбэл ингээд одоо хамт багаараа ажиллаж байгаа тийм ингээд жишээлбэл янз бүрийн санаанууд гаргаад тэр бүтээл сэтгэлгээ гаргаж ирэх гэдэг шүү дээ. Гэтэл тэр манд хүмүүс яадаг вэ гэхээр хүмүүсийн одоо 10 хүмүүсийн дунд ч юм уу ингээд багаар ажиллаж байхад тийм бусад хүмүүс нь одоо жишээлбэл за бусдуулан гаргачих юм чинь би одоо энэ тэгвэл одоо нэгтэй сериус нь яваад яах юм ч гэдэг юм уу. Эсвэл тэр хүмүүсийн дунд тэ өөрийгөө илэрхийлж эсвэл өөрөө тэр дотор байгаа тийм мундаг genius гаргацсан санаагаа тийм бусдад тайлбарлахдаа буруу тайлбарладаг sample одоо эсвэл хазгаа тайлбарладаг ч юм уу. Тэрнээсээ болоод тэр санаа гараагүй ч юм уу тийм. Гэх мэт шалтгаануудаар ингээд яг үндэ team work ч юм уу тийм багийн ажиллагаа хамтын ажиллагаа гэж бид нэр хэлээл тийм. Тэрний хадагуу office-а бүгдийг байрлуулалаа хамаг нөгөө шин санаароо тэгж бүтээл сэтгэлгээ тэрнээс гаргадаг гэдээ яваад итэл гэтэл үндэ яг тэр маань яг тухайн хүмүүсийг тэ зөвхөн өөрийнхөө одоо офистаа ингээд тусгаар офистаа тэ өөртөө цаг гаргаад ганцаараа суугаад бодож төвлөрөөд тэ ингээд толгоон дотор байгаа тэр мундаг санааг тэ бүтээлчээр гаргаж ирэх тэр боломжийг ингээд яг хаадаг юм байл л та. Тэгэхээр энэ бидний яг өнөөдөр ингээд харж байгаа жишээ болохоор
эсэргээрээ тэ бүтээл санааг алдаг гэсэн санаа. Тэгэхээр энэ юу гэхээр яг хөөтэй нөгөө энэ ч ялангуяа тэр introvert хүмүүсийн тэр ганцаараа ажиллах тэ тэр боломжийг нь олох хэрэгтэй. Тэгээд тэр үндэ тэгж ажиллаж чадсанараа эдгээр бүтээл сэтгэлгээ нь илүү гарч ирдэг ээ гэж хэлж байгаа юм л даа. Тэгэхээр тэрнээс гадна одоо multitasking буюу тэ ингээд ганцаараа тэ одоо нэгэн зэрэг олон ажлыг амжуулах гэдэг. Тэгэл одоо жишээлбэл ийм завгүй үедтэй нэг хүн ингээд дөрвөн юм дээр ингээд зэрэг хийж байгаа ч юм уу те. Гэтэл яг үүндээ энэ нь болохоор productivity буюу те тэр одоо тухайн хүнээс гарах тэр үр өгөөжийг бол ингээд дор хаяж 50% ингээд багасгах чаддаг те. Алдаа гарах магадлалыг нь бас ингээд хамаагүй илүү өндөр болгох чаддаг те. Тэгэхээр энэ ялангуяа нөгөө тийм extrovert хүмүүс чинь болохоор тийм multitasking буюу тийм нэгэн зэрэг олон зүйлийг хийхийг одоо илүүд үздэг ч юм уу тийм. А эсвэргээрээ introvert хүмүүс болохоор яг нэг зүйл дээр фокуслаад тэрэн дээр хамаг анхаарлаа хандуулж үр дүн гаргах гэдэг илүүд үздэг. Тэгэхээр тэр нь илүү одоо яг эцсийн одоо бүтээгдэхүүн одоо result гаргах гэдэг тийм эцсийн яг үр дүн гаргахад хамгийн оновчтой хөлбөр нь байдаг гэж ярьж байгаа юм л даа. Тэгэхээр харин ч одоо эсрэгээр уул нь бол ян зүрийн олон Америкийн томоохон компаниуд байна тийм үү? Та одоо та бүхний мэдих Pixar Animation байна тийм үү? Disney-тэй хамтраад маш олон ингээд гайхалтай хөглтэй кинонуудыг та бүхэнд бид бүдгүнд хүргэсэн байдаг тийм үү? Тэгэхээр Pixar жишээлбэл өөрөө том ингээд кампустай тийм үү? Бүрхөө том ингээд офистай хүмүүс ингээд ганцаараа бүтээл сэтгэлгээг интэй ингээд тухайн өөрийнхөө өрөөндтэй фокуслж олох тэр боломжийг нь олгохдаг те. Тэгэхээр нэгсэнтэй зөвхөн нэг задгай талбай дээр бүх хүмүүс ингээд багаараа хамтарч ажиллах боломжийг нь олгож байгаа гэж тавьсан биш. Хүмүүс өөрөө бусдаас тусгаарлах үедээ те өөрийгөө офистаа суугаад бусдаас тусгаарлаад те өөрийнхөө тэр бүтээл сэтгэлгээг яг тэр одоо introvert хүмүүс ингээд классик жишээний дагуу ингээд гаргаж ирэх тэр боломжийг нь олгож шинэ тий. Тэгэхээр ийм хоёр яг хавтай хоёр ингээд үсэл санаа ингээд явж яадаг тий. Гэтэ яг хуу тэр нь ялангуяа тэр бүтээл сэтгэлгээ тийм introvert хүмүүсээс гарах магадлал өндөр байдаг. Яагаад гэхээр introvert хүмүүс өөрсдөө ингээд нэг яг тухайн фокус юм зүйлээ тий. Яг ингээд ганцаараа хийгээд оо үр дүн гаргах магадлал эсвэл чадвар байдаг. Харин extrovert хүмүүс болохоор тэрнээсээ илүүдгээр multitasking буюу тий. Ингээд нэг юм дээр ингээд зэрэг олон зэрэг ажиллаж байгаа тэрнээсээ тэгээ үр дүнгээ үр эсвэл үр тэрнийхээ нөгөө үр гаргаж байгаа үр дагавраа тий. Үр оо гаргаж байгаа үр дүнгээ тий. Илүү амжилттайгаар гаргаж ирч оо чадахгүй ч юм уу тий. Эсвэл тэр боломжийг хаадаг гэж шинэ. За тэгээд энэ хүрээд ихний бүлэг маань ингээд өндөрлж байгаа юм байна. За тэгээд 2 дугаар бүлэг рүү хэсэг рүү нөрөө гэж бодож байна. Энэ хэсгээр нь болохоор ерөнхийдөө энэ бидний одоо тэ цаг аншин гэдэг байгаа зүйл нь биологийн зүйлээ тийм үү эсвэл энэ болохоор одоо хүмүүжлтэй холбоотой юм уу тий байгалаас айсан зөвлөө хүмүүжлтэй холбоотой юм уу гэдэг тийм тайлбарлалтай байгаа. За тэгээд зохиолч маань өөрөө гэр бүлийн хувьд ч гэх юм уу ээж аав нь бас нэлээд тийм зөөлөн дан арашинтай аярхан ярддаг тийм хүмүүс байсан учраас бас өөрийгөө би гэр бүлийн хүмүүжлээс болсон юм уу ээж аавхан дээр ДНХ-ээс болсон юм уу гэж бас боддог байсан. А эсвэл тийм болохоор би ингээд бүр төрөлхийн ийм дан арашинтай болохоор төрөлхийн зүйл болохоор сольж болохгүй юм байна гэж бас тийм боддог байсан байгаа. За тэгээд энэхүү зан Irish-тай холбоотойгоор Harvard-ийн их сургуулийн профессор Jeremy Cogan гэдэг хүний хийсэн нэлийн урт хугацааны судалгаа байдаг. Энэхүү судалгаа нь болохоор бага одоо 3-4 сартай байсан жоо хүүхдүүдээс ахгуулад тэгтэр хүмүүсийн насанд хүрээд насанд хүрснийхэн дараа амьдралаа одоо үргэлжлүүлээд явж явах хүртэл нээсэн тийм урт хугацааны судалгаа гэдэг юм альтертэй судалгаа байгаа. Тэгэд энэхүү судалгаан дээр хамгийн анх тий 3-4 сартай байгаа тэр хүүхдүүд дээр ер нь экстраверт хүүхдүүд болох нь одоо интроверт хүүхдүүд болох нь гэдгийг нь хүртэл анхаас нь ингэж одоо 1980-ад оны үед энэхүү судалгааг нь хийж эхэлсэн байгаа юм. Тэгээд 45 минутын ийм туршилт хийдэг. Тэр нь одоо жишээлбэл шаар хажууд нь хаалдаг ч юм уу, том одоо чимээ гаргадаг ч юм уу, эсвэл танихгүй хүн тэр жоохон хүүхдийн өмнө ирээд ингэж царайгаа харуулдаг ч юм уу. Тэгэхэд тэр хүүхэд нь ямар реакц үзүүлж байна, хариу үйлдэл хийж байна вэ гэдгийг ингээд ажиглаад түүнээсээ
энэ хүүхдүүд нь ирээдүйд интроверт болох уу, экстраверт хүүхдүүд болох нь уу гэдгийг нь яаж гэсэн юм судалгаа байдаг. Тэгээ эдгээр төрөл бүрийн зүйл хийхэд нь те том их чимээ гаргахт нь гэдэг юм уу, танихгүй хүн хажууд нь ирэхт нь ямарваа нэгэн тийм хариултал баг байгаа те, зүгээр л ингэж хараа сууж явах юм бол ер нь ерөнхийдөө экстраверт хүмүүс болох магадaltaй. Харин хариултал ихтэй байгаа хүмүүс нь интроверт хүмүүс болох магадaltaй гэж энэ хүү одоо хайптас ингэж гаргасан байдаг. Тэгэхээр яагаад тэгж байна гэхэлэр реакц ихтэй байна гэдэг чинь ямарваа нэгэн зүйлтэй үйлдэл хийхэд тэр нь тухайн хүнд одоо симуляшн болоод ингэж хэрэг зэрэг нөлөөлж байгаа гэдгээр нь шалтгаалж байгаа. Тэгэхээр ерөөхдөө тийм дуугаа хүмүүс айхын бол их чимээнд дургуч гэдэг юм а тий. Тэгэхээр баг зэрэг чимээ өгөхөд тэр хүний хувьд бол чимээний төвшн хангалттай болчих ч гэсэн. А экстраверт хүмүүс айхын бол маш олон хүмүүстэй нийлээд яриад яриа хөрсөн ч гэсэн тэр нь бол тийм их одоо реакц үзүүлэхээр их чимээ болох хангалттай биш үү гэсэн үг тий. Тэгэхээр тэр нь бол экстраверт болох магадaltaй байдгийн юм л да. За тэгээд энэ хүү судалгааг ингээд хийгээд харсан чинь одоо дахиад хүүхдүүд нь те том болсныхаа дараа буцаж ирээд нэг хүүхдүүдтэйгээ ингээд уулзаад үтсэн чинь я харахгүй энэ бодож исэн нь бол үнэн болж таарсан байгаа юм л да. За тэгвэл ингээд хараад үзэх юм бол тэрнийх нь хойно юу байсан бэ гэхлээр тэр төрөлхийн тархинд нь байсан амигдала гэдэг одоо ийм нэг бүтц үс юм байна. Энд одоо тэрнийг зарчлах юм. Тэр зөвлөл нь болохоор энэ хүүхдүүдэд нөлөөлж исэн гэдгийг нь бол ингээд биологийн үүднээс хараад ингээд тогтоож өгсөн байгаа юм байна. За тэгэхээр эндээс ингээд нэг харахаар энэ дандаа ингээд энэ хүү одоо зан характер, зан авир гэдэг маань тий төрөлхийн гений холбогдлолтой. Тэгээд бид нэр ингээд төрцөн учраас энэс өөрчлөх боломжгүй юм шиг ингээд санагдчихж магадгүй. А гисэн хэдий болооч бас нөгөө талаас харах юм бол энэ профессороос нь тий асуугаад энэ төрөл цэвэр гений холбогдлолтой гэж ойлгож болох уу тий хүмүүжлэлтэй ямар нөлөөг юм байна гэж ойлгож болох уу гэхтэн бол хариулт нь бол тэгж хэлэх бүрэн боломжгүй. Одоо шилбэл аян цахилгаа яа цагдах юм бэ гэхэлээр температур болон агарын өөрчлөлтөд холбогддог байдаг. Тэрнтэй адилхан эдгээр зүйлийг хойлцоогоос оруулахгүй зөвхөн нэг зүйл талын зүйл гэж хэлэх боломжгүй юм а гэж энхүү дүгнэлт нь өрсөн байгаа. За тэгэр энхүү интроверт хүүхдүүд ямарваа нэгэн зүйлд реакц үзүүлдэг хүмүүс нь болохоор нэг төрлийн одоо цахирмаа цэцэг тий orchidiabetes гэж хэлсэн цахирмаа цэцгийн онлыг одоо хэлж болох юм. Тэр нь учир нь одоо юу вэ гэхэлээр энэ бол Дэвид Добс гэдэг хүний Атлантик гэдэг сэтгүүл бичсэн энэ хүү артиклаас үүдлэн гаралтай юм цахирмаа цэцгийн онл гэдгийг ол гаргасан байгаа. Тэр нь юу вэ гэхэлээр цахирмаа цэцэг хэрвээ арчилгаа сайтай тий усын сайгээд яг зөв юмны зөв байдлаар арчлах юм бол маш сайхан ургадаг. Бус цэцгээс ч илүү сайн ургаж улам хүчтэй болж ургадаг. А жоохон л юм нэгэ таарах болчих юм бол тэр дор унжиж унаад дахин тэгэж урах боломжгүй болдог байгаа. Үүнтэй адилхан иймэрхүү өндөр реакц үзүүлдэг хүүхдүүдэд бол багаас нь тий зөв хүмүүжил олгоод хүүхд байхад нь илүү хайр халамж үзүүлээд гэрүүлийнхэн орчин нь илүү тогтвортой байх юм бол улам их амжилт гарах магадaltaй байдаг. Харин түүнээс гадна баг зэрэг гэр бүлийн орчин тогтворгүй ээж аав нь саллалт үзүүлсэн салдсан ч гэдэм юм. Тэмхүү байх юм бол ердийн те экстраверт хүмүүсээс илүү сэтгэл санаагаар унаад ирээдүйд нь бол маш ихээр томоор нөлөөлт юм байна. Тэгэхээр баг зэргийн өөрчлөлт ч гэсэн энэ шал хоёр эсрэг төрс үр дүнг авчруулдаг гэдгээр юм онцлогтой байд юм байна. За тэгвэл энэ хүү зан авраас цааш ер нь юу байдаг тухай тий. Энэ хүү зан аврыг бид нэр өөрсдөө өөрийнхөө чөлөөт хүслээр өөрчилж болох уугүй гэдгийг нь болохоор дараагийн бүлэг дээр нь тайлбарладаг байгаа. Тэгэхээр ерөөхдөө хамгийн гол санаа нь энэ хүү санааг нэг өгүүлбэрээр хэлэх юм бол тийм ээ өөрчилж болно гэж байгаа. А гэхдээ тэр нь болохоор тодорхой төвшөнд л хүрэх өөрчлөх боломжтой. Тэр нь болохоор одоо шилбэл ирзэний онол гэж хэлж болох юм байна л да. Тэ ирзэн сундаг, тэ сунгаад сунгаад иж болно. А гэхдээ тодорхой төвшө хүртэл сунах боломжтой. Түүнээс хойш сундаггүй гэж. А тэгээд үүнийг нь бас одоо тарихтай холбоотойгоор бол энэ номонд нэлийн дэлгэрэнгүй тайлбарсан байгаа. А тухайлбал хэм бол энэ ч бол ерөнхийдөө энэ хүү бидний зан аврыг тодорхойлж өгдөг гэж хэлсэн. Төрөний хэлсэн тархин дотор байгуул агуулдаг амигдала гэдэг зүйлийг нь болохоор том болоод ирэх тусмаа хүмүүс одоо том хүн болоод ирэх тусмаа фронт кортекс гэдэг буюу тархины өмнөд хэсгээс
ялгардаг дааврын байдлаар удирдах болдго юм байна л да. Тэрхүү дааврыг тодорхой байдлаар ингээд тайван байлгуулад одоо интроверт хүмүүс олонний өмнө ярихдаа тайван байгах тий олон хүмүүстэй ярихдаа ч гэсэн инээмсэглээд гараас нөхөл одоо гарнаас нөхөс гарахгүй хүртэл ингээд удирдах боломжтой. Тэр нь тодорхой хэмжээд хүртэл сурах боломжтой ийм зүйл байдаг юм байна. Тэрнээс шууд экстраверт хүмүүс шиг болтлоо. Тэг ийм шал өөр байдлаар өөрчлөгдөх боломжгүй байдаг юм байна. За тэгвэл одоо ирээдүйн одоо байгаа нийгэмд те кул те юу ч болоог юм шиг ингэж байж ах энэ чадвар нь бол нэлээд их өндрөр үнэлэгдэд байгаа энэ чадвар болчиход байгаа. Тухайлбал энэ бол яг экстраверт хүмүүсийн гол чадвар байгаа л та. Тухайлбал олонний өмнө юу ч болоог юм шиг яриа хийх те эдгээр чадваруудыг бол нэлээд өндөр үнэлгээтэй болчиход байгаа. Тэгэхээр яагаад энэ нэгж өндөр үнэлгээтэй болоод байгаа юм бэ? Үнэхээр энэ чанар нь те илүү тийм үнэхээр зөв шин чанар мөн үү гэдэг тухайг энэ чинь бол дараагийнхан бүлэг дээр тайлбарлаж байгаа юм л да. За тэгээд интроверт хүмүүсийн хувьд байх юм бол ингээд кулдэ юу ч холлоог юм шиг ингээд царайлах чадвар нэлээд баг байдаг. Экстраверт хүмүүстэй харьцуулахад тэгээд тухайлах юм гэх юм бол ингээд ямар нэгэн хүмүүсийг хараатай сэтгэл санаа нь тайван биш болох одоо алан хитантай кино үзэхээрээ улам сэтгэл нь ингэж сонирн болгочд юм а те их хэмжлэн бусад хүмүүсийн төлөө илүү их санаа зовлдог тавьдаг хүмүүс болдог. Учир нь хэм бол төрөнд хэлсэнчлэн эдгээр бол өндөр реакц үзүүлдэг тийм хүмүүс байгаа. Угаасаа байгалийн хангаарлаар тэгэхээр баг зэрэг зүйлийг хараад ч гэсэн сэтгэл нь их хөдөлдөг хүмүүсийн төлөө санаа зовдог тийм хүмүүс болж эхэлдэг. Түүнээсээ үүдэд ч гэсэн царайн дээр нь тэрхүү зан чанд нь илүү их ингэж харагдаж эхэлдэг юм байна. Аа тийм ч учраас одоо ингээл олонний өмнө тэ тэр нэг л амар ил гараал яриан ч хийж чаддгүй өөрсдөө сандардагч гэдэм үү. Гэхдээ нөгөө талаас харах юм бол энэ нь болохоор юуч блого байгаа биш харин жинхэнэ хүний мөн чанар буюу сайн чанарыг харуулдаг гэдгээр энэ онцлогтой. Тэгэхээр энэ нь бол мод талтай юм шиг харагдаж байгаа боловч энэ илүү сайн бас зүйл байдаг. Ялангуяа энэ нийгэмд олонний дунд явахтаа болохоор хүмүүсийн төлөө санаа зовох гэдэг энэхүү байдал нэрч гарч ирдэг юм байна гэдгийг ойлгох хэрэгтэй байна. За тэгээд мэдээж байгалийн тэн гэдэг үгнээс харах юм бол экстраверт хүмүүс нь илүү их риск авах хандлагатай. Ямар нэгэн зүйлээ ингээд шууд шийдэд хийчдэг. Тэг хүмүүстэй ярихаас ингээд санаа зовдгоо байдаг. Түүнтэй адил түүнээсөөч болоод нөгөө талаас харах юм бол илүү хэрэг төвөгт орооцолдох магадaltaй гэдэг юм байна. Тэгээл хүмүүсийг араар нь давчихдаг юм уу? Осол аваард орох ч гэдэг юм уу? Гих зүйлээд экстраверт хүмүүс нь илүү орох магадaltaй. Нөгөө талаас харах юм бол интроверт хүмүүс нь илүү амгалан тайван байх амьдэрдэг юм байна гэдэг хэлж байгаа. Тэгэхээр заавал нөгөө нь юу ч болоогүй юм шиг царайлах гэдэг маань бол тийм сайн зүйл биш ээ. Интроверт хүмүүс ч гэсэн өөрийнхөө байгаа байдлаараа сайн зүйлүүд нь бас байгаа шүү гэдэг энэ бүлэгтээ тайлбарлаж байгаа юм аа. За тэгэл эн чи та бүхэн мэдж байгаа 2008 онд болсон дэлхийн эдийн засгийн хямрал тэгвэл энэ төв хитрхийг экстравертууд хүмүүс буюу допамин цуснд нь буцалж байгаа тэр хүмүүсээс болоод үүссэн юм шив гэдэг бас ингэж нөхөрхийн тайлбарлахыг оролцсон нэг хэсэг байсан. Тэгээд тэг эхлээд болохоор Wall Street-д тэг байгаа хүмүүс болохоор ерөөхдөө бүх эрчүүд байсан тэг эмэгтэй хүн байсан бол ийм шийдвэр гарахгүй байсан гэж тэг тестостерон тэг эрэгтэй хүний тэр одоо гормон байгаа ихтснээс олсон юм шүү гэж ярьдаг байсан бол энэ хүмүүс тайлбарлах допамин нэгтсэн юм шүү тэм хитэн бага экстраверт риск тейкер хүмүүсүүд энэ чинээс болоод ингэсэн ингээд одоо хамаг 2008 оны эдийн засгийн хямрал үсгэжлээ гэж тайлбарладаг. Энэ юутай холбоотой вэ гэхээр ерөнхийдөө reward sensitivity буюу ямар нэгэн зүйлээр таашаал авах мэдрэмж нь экстраверт хүмүүсийн хувьд маш өндөр байдığım байна. Түүнээсээ болоод ерөнхийдөө өндөр эрсдэлтэй алхмуудыг хийхдээ айлгүйгээр бараг бодлогогүйгээр экстраверт хүмүүс нь хийх магадaltaй байдаг. А интроверт хүмүүсийн хувьд л эсрэгээр reward sensitivity буюу ямар нэгэн мөнгөний төлөө, нэр хүндийн төлөө явах ч юм уу, тийм хонь байгаа шагналлын төлөө явах нь бол нэлээд баг байдаг. А тийм болохоор интроверт хүмүүс илүү бодлоготой, ямар нэгэн зүйлийг рискийг харж алхах мэддэг гэдгээрээ илүү онцлогтой. Тэр үднээс арах юм бол Wall Street-д бас одоо худалдаачид трейдер гэдэг штэ тий, үнэт цасны худалдаа эрхэлдэг тэр хүмүүс дотор интроверт хүмүүс нь бас нэлээд тийм маш сайн орлоготой. Тэгээд хамгийн гол нь орлого хийж байгаа нь болохоор ийм тогтмол өндөр үзүүлэлтийг үзүүлж чаддаг гэдгээр бас онцлогтой байдаг юм байна л да. Зя тэгээд энд чинь бас нэлээд хэд хэдэн судалгааг танилцуулсан боловч эдгээр нь бол яг одоогийн байдлаар бол маш нэлээд судалгаанд явагдаж байгаа судалгаа. Тэгээд тийм яг бүрэн тий 100% тийм
conclusion буюу үрдэнд хүрээгүй байгаа. Гэхдээ бол ерөнхийдөө допамин нь бол нас болж тээ сэтгэл санаа нь ингээд emotional buzz буюу сэтгэлийн тим оо таашаалыг аваад тэгэд экстра өдөрт нь уламгийн галзуураад галзуур шийдвэр гаргадаг гэдгийг төлөөр бол ерөнхийдөө юм судалгаа нь бол явагдаж байгаа. А тэгээ өөрийнх нь шилж байгаа жишээ нь бол жишээлбэл Warren Buffett байна тээ маш ингээд introvert хүн гэсэд боловч дэлхийн тэр бомтон топ хүмүүсийн нэг байгаа. Тэгэд өөрийнх нь хилдэг үг нь Warren Buffett-ийн бас хилдэг үг нь чинь ээж татдах юм бол ерөөхдөө дэлхий дээр байгаа хүмүүсийг хоёр талд хувааж хоёр хэсэгт хувааж болно. Нэг нь болохоор олныг даагаад баясаад олон нийтэд явдаг хүн, нэг нь болохоор өөрөө өөрийнхөө хэмээ хийгээд дорш суугаад явдаг хүн гэж хоёр хэсэгт хувааж болох юм а гэж бас хилдэг байгаа. Зя тэгэд ингээд энэ хүү хоёрдугаар хэсэг маань дуусаад Нагиг 3 дугаар хэсэг рүү нэрлэе гэж бодож байна. За тэгэхээр 3 дугаар хэсэг маань ийм асуултаар хэлж байгаа юм л та. Do all cultures have an extrovert ideal? Буюу бүх соёл оо бүх орнууд те extrovert оо шүтэмж ирсэн тийм соёл байдгүй гэсэн. Тэгэхээр урд нь түрүүн би нэг халтуртаад өнгөрсөн барууны соёлд extrovert хүмүүсийг илүү үтсэн тийм оо тэднийг шүтэн бишрсэн тийм соёл байна. А харин эсрэгээр Азад тэгээд мөн Африкт оо генетикийн хувьд ч гэсэн мөн тухайн нийгмийн оо соёлын хувьд ч гэсэн introvert буюу тийм дотгож байгаа тийм хүмүүсийг илүү оо илүүд үтсдэг те. А тэгээд тэр нь бас ингээд соёлд нь бас суудсан байдаг. Тэгэхээр энэний бас нэг жишээн дээр ингээд Майкийн жишээ гардаг л та. Тэгэхээр түрүүнийг Harvard-ийн бизнесийн сургуулийн Donny жишээсэн бол энэ удаа Stanford-ийн сургуульд сурж байгаа бас хятадтай гаралтай Америк Майкийн тэ одоо Asian American буюу тэ Аз Америк Майкийн жишээ байгаа тэ. Тэгэхээр мэн хүн мэдээж одоо жоохон introvert хүмүүсийг тэ одоо амжилттай introvert хүмүүсийг хайгаад Harvard Stanford-ор нийлээ явсан юм шиг байх ёстой гэж тэ. Харин тий. Тэгэхээр яг хуу энэ юу хэлээд байна вөхөр Аз хүүхдүүдтэй Америкт ялангуяа ингээд математик ч юм уу тийм хичээлдээ айгүй мундаг байдаг. Тэгээ тийм ч утгаараа бас ингээд одоо Америкийн шилдэг сургуулиудад тий одоо хятад гаралтай ч юм уу Аз гаралтай Америкчууд бас айгүй олон байдаг тий. Тэгэхээр Stanford-ийн сургууль байна мэдээж Америкийн шилдэг сургуулиудын нэг тий Майк Тент нэгдүгээр курсын оюутан болоод ингээд тэтгэлэг аваад ингээд сурж байгаа оюутан байна. Тэгэхээр Stanford-ийн бүгдээрээ мэддэг баг тий. А тэгэхээр яг 6 сарын өмнө тухайн үедээ яг Wall Street Journal дээр нэг тийм артикль гарсан байна л да. Тэр нь болохоор Cupertino гэдэг одоо Калифорниа мужинд те одоо яг Apple, Google байдаг. Тэгээд бас Stanford-ийн сургууль байдаг яг тэр ойролцооны хот байгаа юм л да. Тэгэхээр тэр хотод ингээд Mike өөр 10 жилдээ бол тэндээ сургуулаа төгсөөд Stanford-д тэнцэж орсон байгаа. А тэр хотын гэтэл одоо шар одоо шар гэж яриад байдаг. Гэтэ бид нэр одоо нэг white буюу те одоо шар эрстэнгууд гэж цагаан эрстэн. Шар эрстэн эзэг хэвчээ. А за цагаан эрстэн бид нэр шарууд гэж яриад байдаг. Цагаан эрстэнгууд болохоор тухайн тэр хотоос ингээд нүгэт ихэлсэн байл л да. Ягаад гэхээр хүүхдүүд нь мэдээж тухайн тэнд байгаа Аз хүүхдүүдтэй өрсөлдөж чадахгүй байсан байл л да. Тэр Аз хүүхдүүд нь дандаа хамгийн өндөр оноог аваад те одоо өрсөлдөхөд улам хэцүү болоод мэдээж тэр өрсөлдөөний дунд буцаад Stanford, Harvard ч юм уу тийм мундаг сургуультай өрсөлдөж орох хэвээр. Тэгэхээр тэрнээсээ болоод нэг тэрнээс оо цагаан гисэг ихчээд хүүхдүүдээ аваад нүгж байгаа талаар тэр Wall Street-ийн журналын оо артикл дээр гарсан байдаг юм байна л да. Тэгэхээр яг тухайн Майкийн сурж байсан сургуульд Cupertino-гийн тэр Monta Vista high school гэдэг те тэр сургуулийн 615 оюутнаас 77% нь Аз Америк оо Аз гаралтай Америк гэсэн юм байна. Тэгэхээр тэднэр нь бүгдээрээ айгүй мундаг сурдаг те. Тэгэд мэдээж ингээд улсын дунджтай ингээд харьцуулахад онооны хувьд те хамаагүй өндөр оноо авдаг. А тэгэд мэдээж төгсөгчд нь болохоор дэлхийн шилдэг сургуулиудад орохт ордог. Гэтэл тэр сургуулиудад ихэнх Аазууд нь тэгээ мундаг те. Аз тэр Аазуудаа ингээд өрсөлдөж чадахгүй цагаан оюуч нар тэгэд одо тэндээсээ за чадахгүй болоо тэгээд нүүж ийн гэсэн үгэлтэй тий.
Тэгэхээр яагаад тэгвэл ингээд Аазууд тэнд хичээлдээ мундаг байгаад байгаа юм те? Гэтэл Аазууд чинь одоо соёлын хувьд ч генетикийн хувьд ч илүү introvert хүмүүс байшгүй дээ, тийм үү? Гэтэл яг Америкийн соёл чинь өөрөө extrovert соёл, тийм үү? Тэгэхээр энэ асуултыг тавьсан байгаа юм л даа. Тэгэхээр мэдээж Аз соёлын хувьд энэ тэр одоо тухайн хүүхдүүдэд хичээлээ хийгдэх нь, тийм үү? Хичээлээ хийгдэх юм уу? Яг ингээд тухайн тэрнээс хичээлээсээ ч юм уу яг хийж байгаа зүйлээсээ гаргаж байгаа амжилтанд шууд өөрөөс нь хамаархад айгүй мундаг явдаг. А гэтэл бас тэрнээсээ цаашлаад барууны соёлд ялангуяа одоо яг одоо чинь би барууны соёлд ч гэсэн ингээд Америкт, Нью-Йоркт ингээд ажиллаж яхад надаа ингээд тулгардаг хамгийн том бэрхшээл маань бас яг тухайн одоо яг хүмүүсийн яг тийм extrovert бас яг тэр одоо Нью-Йоркийн Wall Street гэдэг бол үнэхээр яг extrovert соёлыг бүр яг шүтэн биширцсэн яг тийм зан чанартай байж эсвэл тийм зан чанартай юм шиг тий одоо хүмүүст ятгуулах ёстой болж таардаг л да. Тэгэхээр энэ нь яг introvert тийм хүмүүсийн хувьд айгүй хэцүү тий байнга л одоо жишээлбэл ингээд extrovert юм шиг аашлах ч юм уу тий эсвэл одоо тэр хүмүүстэй дургуч байсан хамаагүй тий юм ярьж тий ингээд айгу нийтэд байж байгаа юм шиг дүр эсгэлт ингээд зайшгүй шаардлага гардаг л байх. Шаардлага гардаг л да. Тэгэхээр энэ нь ингээд буцаад яг тэр соёлыг одоо авч чаддгүй ч юм уу эсвэл тэр соёлд өсөөгүй тэр хүмүүсийн хувьд бол айгу том асуудал болдог. А тийм ч учраас одоо чинь бил Аз Америкчууд тий буцаад одоо Калифорнид амьдарч байгаа мөртлөөтэй хятад ажилд ордог ч юм уу. Ягаад гэвэл тэр нь илүү ингээд хялбар байдаг. Тэгээ буцаад ингээд барууны соёл дотор ингээд одоо corporate America ч юм уу тий Америкийн томоохон корпорациуд ингээд шат тэглэн явхад тэр нь улам илүү одоо дараа болж тээ эсвэл ингээд асуудал болдгийм байл л да. А тэгээд бас нэг сонирхолтой нэг яг introvert хүмүүс дотроос магадгүй хамгийн алдартай том жишээ бол Махатма Ганди тийм үү? Гандигийн жишээ. Ганди гэхээр дэлхийн магадгүй хүн болгон бүгдээр мэддэг тийм үү? Тэгэхээр Ганди бол өөрөө яг classic introvert хүн байсан байна. А тэгээд цаашаа яваад тийм extrovert болоод явцсан хүн биш. Introvert а тэгээд яг introvert тэр зан чанараа ашиглаад тэрийгэ давуу тал болгож яг өөрийнхөө тэр хүссэн зорилготой яг тэр зан чанарыг давуу тал болгож ашиглаж хүрч чадсан хамгийн оо гайхалтай тод жишээ бол Ганди. А тэгээд тэр Аз Америк Аз хүмүүстээс ингээд хамгийн том рол мэдээлч хин бэ гэхэд Гандигийн нэр маш олон гарч ирж байсан байна л да. Тэгэхээр энэ нь ч бас үнэтэй холбоотой болж байгаа. Тэгэхээр энийг тэгвэл ямар онолоор тайлбарлалт юм бэ те? Тэгэхээр introvert хүмүүс ингээд extrovert байх ёстой мó эсвэл яг ингээд өөрийнхөө л байх ёстой мó энэ нэгэнтэл энэ одоо байгаа амьдарч байгаа орчин нийгэм чинь extrovert соёлыг тийм зан чанарыг ингээд давуу гэж үзээд байхад бид нэр яах ёстой юм бэ те? Тэгэхээр энүүн дээр Harvard-ийн сургуулийн сэтгэлзэн одоо алдартай профессор Brian Little гэж байгаа. Тэгэхээр Little-ийн онол юу гэж хэлсэн бэ гэхээр яг мань хүн болохоор бас өөрөө амар introvert хүн. Тэрийг бол өөрөө хүлэн зөвшөөрдөг мэддэг. А гэхдээ тэр хүн оюутнуудын тэр одоо хэдэн зуун оюутнуудын өмнө гарч хичээл хийхэд хичээл заахдаа тий тэрүүгээрээ Harvard-д маш алдартай. Энэ оюут энэ анги хүний ангийг авах гэж Harvard-ийн оюутнууд хоорондоо одоо очролдог тий тэр багштай зүгээр ингээд цаг авч уулзах гэж ингээд үнгүү плед тарааж байгаа юм шиг тийм урт очр болж зогсдг юм байл л да. Яг тэгэхээр тэр багш хүүхдүүдэд тэгж үнэн сэтгэлээсээ заадаг. Тэгээ олон хүний өмнө ингээд гараад extrovert хүн шиг ярьж чаддаг тий. Ингээд биширтэл нь ярьж чаддаг тийм хүн байна. Тэгэхээр энэ хүн яг өөрийнхөө жишээн дээр одоо өөрийнхөө тэр одоо амьдрал дээр тулгуурж гаргасан тэр онол нь юу гэсэн юу гэлж хэлж байгаа юм хэрэг. Introvert хүн байсан ч гэсэн тийм үү. Яг хамгийн гол нь яг өөрийнхөнд core personal project буюу тий өөрт нь утга учиртай ажлыг ингээд хийж явах юм бол тэр аж утга учиртай ажил нь extrovert юм шиг тий одоо жишээлбэл олонний юм нэгтгэл тавих ч юм уу тий introvert хүмүүсийн ингээд хийж чаддгүй ч юм уу хийх дурггүй ч юм уу тий хийхэд сул тал болдог тэр зүйлийг хамгийн гол нь хийж байгаа зүйл чинь чамд өөртөө утга учиртай байж чадах юм бол тийм үү энийг одоо extrovert юм шиг хийх бүрэн боломжтой. А яг тэрийгөө өөрө free trade theory буюу тэ одоо free trade онлороо ингэж гаргаж ирсэн байдаг юм байна л да. А тэрнээс биш introvert хүн жишээлбэл ингээд өөрт нь утга учиргүй тэ extrovert хүн шиг одоо дуурай гад ч юм уу тэ хэрвээ тэгж ажил хийлээ ч юм уу альваа зүйлд ингээд хамтдах юм бол тэр нь урт хугацаанд ерөөсөө явдггүй байл л да. Урт хугацаанд амжилтанд хүрдэггүй тэ.
хамгийн гол нь хийж байгаа зүйл нь те экстраверт болохыг эсвэл экстраверт юм шиг тийм зүйлийг хийхийг шаарддаг ч энэ нь өөртөө утга учиртай хамгийн гол нь байж чадах юм бол те интроверт ч гэсэн энэ нь урт хугацаанд явах боломжтой. А гэхдээ хажуугаар нь тэгж явж байхдаа тийм үү өөртөө буцаад нэг энерги ингэж авах те тэр боломжийг байнга ингэж олгож явах хэвээр. Ялангуяа интроверт хүмүүсийн хувьд тэр нь юу вэ гэхээр те гэртээ ганцаараа байгаад те одоо жишээлбэл одоо магадгүй битэрийн хувьд те номоо ингээд өөртөө ганцаараа уншаад ч юм уу. Хамгийн гол нь яг өөрөө энерги яг ямар интроверт гээд яаж авдаг тэр энерги буцаж ингэж нөхөж ингэж байнга авчиж энэ урт хугацаанд илүү ингээд тогтвортой байж одоо болдго юм байна л да. Тэгэхээр яг ингээд одоо core personal project гэж яг юу гэдэг вэ? Тэрийг яаж хамгийн гол нь тэгвэл олох юм бэ гэж асууж магадгүй те. Тэгэхээр хүн болгоны хувьд мэдээж яг ингээд тийм утга учиртай яг ажил маань яг юу юм бэ те. Тэгэхээр тэрийг яаж олох юм бэ гэдэг дээр зохиогч маань ингээд тийм гурван хариулт өгсөн байгаа юм л да. Тэрийг олохын тулд магадгүй эхлээд ингээд өөрөөс тэгж асуух хэрэгтэй байл да. Чи ингээд хүүхэд байхдаа яг юу хийгийг үнэхээр одоо хүсн тэмүүлдэг байсан бэ те. Мэдээж тэр маань ингээд явандаа ингээд том болохоор өөрчлөгддөг ч гэсэн тэр маань ингээд буцаад ингээд тэр одоо яг өөртөө урт хугацаанд тийм тогтвортой урт тийм утга учиртай зүйл болохт нь ингээд айгүй нэмэр болдог асуулт юм байл да. Хоёрдугаарт ингээд яг аливаа зүйл хийж байхдаа ч юм уу тийм яг чи яг юу руу нэлээ ингээд өөрийн ирэхгүй ингээд хазаага явчих чинь тийм үү? Яг тэрийг харах хэрэгтэй. Тэгэхээр тэр маань яг гэхэлээ тэр хүнд өөрт ингээд дотроос ингээд хүсэл тэмүүлдэ байгаа учраас хүссэн үсээг ингээд хазаага явчихдаг. Тэрийгээ сайн анзаарах хэрэгтэй. А гуравдугаарт ингээд тийм хүмүүст ингээд хүмүүсийн хийж байгаа зүйлд ч юм уу ингээд нэг тийм одоо шаарлагдаг ч юм уу эсвэл ингээд атаархдаг шүү дээ тийм үү? Тэгэхээр тэр атаархал гэдэг чинь өөрөө ингээд хүний эмоц юм байл л да. Тэр эмоц бол хинт хизэж худлаа хилдэггүй. Тэр атаархж байгаа гэдэг нэг тийм муухай юм шиг санагдчих байгаа боловч яг юунд атаарах чинь гэдгээ хүн олж тогтоох юм бол яг юунд өөрөө ингээд дуртайгаа тийм юун илүү чам дутуу учиртай гэдгээ олоход илүү хялбар болдго юм байл л да. За тэгэхээр хэрвээ ингээд өөртөө утга учиртай зүйлийг ингээд introverted олж чадаад тийм үү чадах юм бол тэр нь хичнээн одоо extrovert юм шиг олон юм ихтгэл тавих ч юм уу тийм зүйлийг ингээд хийхийг шаардсан ч гэсэн тэрийг хийх боломжтой урт хугацаанд тогтвортой ингээд ажиллах явах боломжтой байдгийн байна. А тэрнээс биш introvert хүмүүс тийм үү өөрт нь мутга учиргүй те заавал ингээд энэ нийгэм чи намайг extrovert болохыг одоо байхыг шаардаад байна гэд тэр чинь нэгэр ч юм уу ингээд хамаг энерги зараа яваадах юм бол эцэстээ тэр нь өөрт нь ингээд илүү ачааллалтай те өөрт нь илүү ингээд taxing буюу те илүү ингээд дарамттай те ингээд урт хугацаанд тогтворгүй амжилтанд хүрэхэд хүнд байдаг юм байна. Тэгэхээр тэр хийж байгаа зүйлээхээ утга учиртай тэр зүйлээгээ олж авах нь одоо жишээлбэл өөрийнхөө энэ зан ашиг хөв зөв ашиглахад тийм ингээд давуу тал болгож ашиглахад тэр нь одоо замыг нь зааж өгдөг юм байна гэдгийг хэлж байна. За тэгээд сүлийн хэсэг дээр нь болохоор ерөнхийдөө эсрэг тэ эсрэг бүлгийн хүмүүстэй хэрхэн харьцах вэ? Одоо эсрэг бүлгийн интроверт байх юм бол экстраверттэй хэрхэн харьцах вэ? Экстраверт болох юм бол интроверттэй хэрхэн харьцах вэ? Ялангуяа гэр бүлийн хүмүүсийн хувьд одоо ойр дотны хүмүүсийн хувьд хэрхэн харьцах тухайг энэ чи бас зөвлөгөө өгсөн байгаа юм л да. А тэгэд хамгийн сүүлд нь эцэг эхчүүдийн хувьд интроверт хүүхэдтэй байх юм бол хэрхэн хүмүүжүүлэх вэ? Яаж харьцах тухайг нь бас ярьдаг байгаа. За тэгээд сүүлийн хэсгээр нь энэ хүү хэсгээр нь ерөөхдөө цохолт маш олон тийм хосуудтай яриа хийж тий судалгаа хийж нэг ном бичсэн байгаа. Тэгээд ерөөхдөө дийлийн ажиглагддаг зүйл нэг юм бол одоо нэг нь экстраверт хүн, нэг нь интроверт хүмүүс ихчлэн ингээд хоорондоо суусан байдаг. Яах чарахгүй нөгөө нэг ингээд хоёр яриа хүн сууснаас нэг нь айгүй ярьдаг хүн тий нэг нь арай зөөлх ингээд сонсдог хүмүүс ингээд би энийгаа нүхтөгч гэдэг юм уу тий я харахгүй тийм хосуудын хувьд бас дийлэх байдаг юм байна л да. А тэгээд дутуутуун дунд бороо нөхдөг гэдэг яг тиймэрхүү байдлаар. Тэгээд ерөнхийдөө маш сайхан таардаг болдог. А гэхдээ зарим талууд дээр нэгэд гэр бүлийн энэ харилцаанд асуудал үүсэх магадлалтай гэдэг тий. Тухайлбал их юм бол энд чи номдоор бичсэн нэг жишээ нь болохоор Грег гэд Эмили гэдэг ийм хоёр хосыг авчидсан байгаа юм л да. Грег нөхөр нь болохоор тийм экстраверт хүн, Эмили нь бол интроверт хүн. Ингээд хараад үзэх юм бол ойролцоо нэг 20 насны сүүлээс 27 насны 30 насны хоёр гэдэг төсөөлөе бодчих. Тэгээ нөхөр нь болохоор найзуудтайгаа ийш тийш гарах сонирхолтой, дуртай. Тэгээ бүр ингээд
жилдээ 7 хоног болгоны 5 дахь өдөр найз нэрээгээ очираад гэртээ тэгэж оройо хоол идэх дуртай тийм хүн байдаг. А эмэгтэй нь болохоор эхнэр нь болохоор тийм нилэн дутгшоогоо өөрөө өөртөөгөө өдөржингөө ажилтаа явчаад орой ирээд чимээгүй сайхан гэртээ суугаад нөхөртөөгээ зургийн өмнө суудаг ч юм уу. Тэгээд нэг хэсэг нь чимээгүй орчноос өөрийнхөө энергийг нөхөж авах иймэрхүү зан авиртай хоёр хүн байдаг. Тэгээд энэ хоёрыг ингээд бодоод үзэх юм бол нөхөр нь те 5 дахь холгоны орой найзуудаагаа авчирна гэд ботхоор 50 даван удаа те ота жилд оо орой хоол идэж маш олон хүмүүсийг цуглуулж гэртээ буужигнах болчих жоох байхгүй. Эхнэр нь тэрээс осо толгоо нь хаграх чаа галзуурах чаа те би мэдтэхгүй. Тэгээ нөхөр нь болохоор ингээд сайхан найзуудтайгаа байж тээ ийм гоё юм байхт ч ингээд ингээд энэ хоёрын хооронд үл ойлголцсон гэсэн үсэн те. Тэгээ нөхөр нь юу исэн гэхээр асуудлыг яаж шийднэ? Тий, асуудлыг яаж шийднэ? Чи өөртөө нийгмийн амт юм биш, хүн амтндаа гадуур дотор гардггүй, хүн амтнтай ч ярьдггүй те. Ямар нэг анти сошиал буюу одоо нийгмээс тусгаарлагдсан нэг сонин баг юм байна гээл. Тэгээ нөтөл төрүгээ би тийм биш гээл. Тэгээ нөхөр нь экстраверт болохоор яхарахгүй яриан дууных нь өнгөн өндөрсөн, тоом ярьж эхэлдэг те. Хашгирч ярьж эхэлдэг. Эмхтэй нь интроверт учраас улам тэгж ярих тусамд улам татгшоогоор алдаашаага суугаад чимээг болдог. Тэнгүүд нь экстраверт нөхөр нь чи яагаад чимээг байгаад ямар муухай юм би чам жим лээд байгаа чинь дуграач яа гээл те. Тэнгүүд нөгөө интроверт нь болохоор улам байгаад улам татгшоогоор улам ингээд хооронд хайрцаар ингээд эвгүй болж эхэлт юм байла. Тэгэхээр эн чи одоо яах хэрэгтэй вэ гэж. Тэгэхээр яаж би энийг гаргах хэрэгтэй? Энийг юу нь ойлгох хэрэгтэй те. Тэгээд хин ямар байдлаар энерги авдаг, ямар байдлаар нөгөө дутууга нөхтөх гэдгийг хамгийн дөрөвд ойлгох хэрэгтэй. Тэгээд гол нь интроверт хүмүүс бол хүмүүсийг ингээд гадналаас нарахаар сайн нөхрийнх нь хэлсэн шиг энэ анти сошиал байд нийгмээс тусгаарлагдсан нийгмийн эсрэг хүмүүс юм шиг санагддаг боловч яг үнэндээ тийм биш. Интроверт хүмүүс ч гэсэн нэлээд нийгэмшдэг нийгмийн хүмүүс байгаа. Тэр нь бол заавал тийм олон хүмүүстэй танихгүй хүмүүстэй өдөр болгоо нүүр тулаад партнд явахтаа биш. Зөвхөн таньдаг өөрийнхөө ойр дотныхоо хүмүүстэй одоо зөвхөн ойр дотныхоо гэр бүлтэй зөвхөн ойр дотныхоо 3-4 найзтайгаа хамагжин сэтгэлээ уулздаг, тэрнтэйгээ нийгэмшдэг ийм хүмүүс байдаг. Тэгэхээр энэхүү байдлыг нь харахаар ийм экстраверт хүмүүс ч гэсэн интроверт хүмүүс ч гэсэн тийм нийгмийн амьтан байдаг. Тэрнийх нь жоохон арга нь өөр юм а гэдгийг нь бол ойлгох хэрэгтэй. Тэгэхээр одоо могоотой ингээд зүйрлээд одоо харьцуулах юм бол могоо нэг бодлын бол одоо хатгадаг эсвэл болохоор нөө ингээд шиш гэдэг ингээд дуугардаг ч гэдэг дуу гаргадаг байгаа. Тэгэхээр нөхрийнх нь хувьд байх юм бол яг могоо шиг л хатгаал дайраад байх юм бол эмэгтэй нь дууч гаргадаг. Тэгээд энэ ч зөвлөс нь болохоор ядаж тэр нөхөр нь хацгаа болоо. Тэгээд экстраверт хүмүүс нь хацгаа байлгүй бол дайрхаа бол интро явах хүмүүс рүү. Интроверт хүмүүс нь эсрэгээрээ чив чимээгүй байснаас ядаж дуу гаргаад сурчгаа гэж. Тэг юм бол харилцаа нь ингээд ядаж ингээд голтоо ирээд арай дээр болох юм биш үү гэдэг тийм санааг ингээд тайлбарлсан. Гэтэ ер нь гол санаа нь болох юм бол интроверт хүмүүсийг ойлгох хэрэгтэй. Экстраверт хүмүүс тэгээд интроверт хүмүүс ч гэсэн өөртөөхөө тийм байдалд орохоор улам татгшоо болдог тийм улам чимээгүй болдог гэдгийг мэдчихэж байгаа учраас илүү зоригтойгоор үйлчлэх хэрэгтэй гэдгийг бол хэлсэн байгаа. За тэгээд хамгийн сүүлийнхэн хэсэг болох интроверт хүүхдүүдтэй байх юм бол хэрхэн одоо хүмүүжүүлэх вэ? Ялангуяа хүүхдүүдийн хүмүүжлэл явд түрүүнд хэлсэнчлэн интроверт хүүхдүүдийн хувьд л бага насных нь хүмүүжлэл маш чухал. Хэрвээ сайн хүмүүжлж чадаад багаас нь те гизүү гэр бүлийн орчинд байлах юм бол экстраверт хүмүүсээс ч илүү их амжилтанд хүрдэг. Тэдрээс ч илүү их зүйлийг бүтээх боломжтой, маш их потенциалтай хүмүүс үүдэг. Учир нь их юм бол нэг зүйлэд сайн төвлөрч чаддаг те. Тэрний хотлоо удаан хугацаанд тууштай ажиллаж чаддаг гэдгээр бас интроверт хүмүүс өөр хэдэг. За тэгэхээр багаас нь хүүхдийнхээ хүмүүжлэлд хэрхэн одоо анхаарах вэ гэдэг нь маш чухал байдаг. Тэгэд ихэнх хүмүүс болохоор ингэдэг л дээ нэг бага нэг 2-3 настай хүүхдээ ингээл тоглоомын талбай дээр тоглоулахаар нөгөөтг нь тоглож өгдөггүй тийм. Хич сургууль дээр нь цэцэрлэг ажиллагаа нөгөөтг нь хүмүүстэй тоглохгүй ингээд суугаад байдаг. Тэгэл манай охин, манай хүү яац юм бол ингээд ерөөсөө сони юм хүнтэй ярьж чадахгүй юм хүмүүстэй харьцаж чадахгүй, найзуудтайгаа тоглож чадахгүй байнгээл баг энэ ном дээр орсноор зарим ээж амнаар бүр ингээд хүүхдийн эмчтэр авчиж үзүүлдэг байсан байгаа юм л да. Тэгэд эмч нар хэлэхээр зүгээрээ таноогч интроверт тийм оо сэтгэл зүйтэй хүүхдтэй байна ямар ч ялгаа байхгүй тий. Харин илүү тэрийн оо зөвөр тий хүмүүжүүлэх шаардлагатай гэж. Тэгэхээр тий ойлгох хэрэгтэй гэж. Тэгэл гол нь ингээд хүүхдүүдээр очих бити хичээдээ энэ хотод очиж тоглол гэж чи ямар ичимхэн юм бэ гэж ярьж болохгүй. Энэ бол зөвөр интроверт ичимхэтэй биш. А интроверт угаасаа байгалаасаа тийм байгаа хүүхдүүд учраас түүнийг нь хүчээр төгөөж болохгүй. А тэгээ интроверт хүүхдүүд маань ялангуяа
хүмүүстэй одоо шинэ орчин гэхээсээ ил одоо шинэ хүмүүстэй уулзахаасаа гадна шинэ орчин, шинэ чимээнд хүртэл ингэж ихэнтэй жоохон бүрэг байдлаар ингэж ханддаг. Тэр нь яагаад байгаа юм гэхээр бүрэгтэй биш тэндээс авч байгаа simulation буюу одоо мэдэрч байгаа мэдрэмж нь маш өндөр учраас жоохон өөрчлөлт ороход өндрөөр мэдэрдэг учраас тэрхүү мэдрэмжийг нь бүр ингэ цулчаад байгаа л тэрнээс л юм авах хэрэггүй болчиход байгаа байхгүй юу? Тэрнээс л бүрэгтэй биш гэдгийг ойлгох хэрэгтэй. Байгалаас заасан тийм мэдрэмж өндөртэй хөвгдөд гэсэн үг. За тэгтэн тийм байдалд нь бол хүн хэтрхийг түлхэж болохгүй. Хүүхдтэй хань өөрийнх нь пейсэр буюу өөрийнх нь темпер явах хэрэгтэй. Хүүхд чинь хэрвээ ингээд хүчлэхгүй байх юм бол битэт түлхэхээрээ хэтрхий хүчлэх юм бол буцаагаад нөгөө нэг мэдрэмж өндөр учраас хэтрхийх мэдрэмж аваад хүүхд чинь стресстэй магадaltaй байдаг гэдэг нь ойлгох хэрэгтэй. Тэгээд ерөнхийдөө хүүхдтэй ингээд ямар ч зүйлд инегээд мөр өндөр сайхан ингээд царайгаа тий нүднээс нүдэнд хардаг тэр зүйлдийг удаан хугацаанд хийх шаардлагатай гэдгийг ойлгох хэрэгтэй л гэсэн юм байгаа. Тэр гол нь энэ хүү интроверт гэдэг тий жоохон дотгошоогоо бүрэг чимшиг байгаа. Энэ нь бол ямар нэгэн тийм эмчлэх ёстой зүйл тий өвчин юм гэж бити андуураарэ. Энэ бол зөвөр байглаасаа байгсан нэг л төрлийн зан авир. А тэгэд тийм учраас зэрийг одоо энийг эмчлэх юмсэ энийг өөрчлөх юмсэ гэж бити бодоорэ. Байгаагаар нь хүмүүжүүлэх хэрэгтэй, тайван байлгаарэ гэж хамгийн гол нь зөвлөгөө өгсөн байгаа юм шүү. За тэгээд энэ хүү ном маань энэ хүү ингээд гэр бүлийн харилцаанд болон хүүхдтэй харилцаанд хэрхэн одоо хэрэгжилж болох тухайг энэ зөвлөгөө өгөөд ерөнхийдөө дуусч байгаа. За тэгээд хоёлаа энэ хүрээд ямарчсан номоо өндөрлж чинь тэгэхээр та бүхэн ч гэсэн ялангуяа сонсогчд introvert гэж өөрийгөө тодорхойлж байгаа ч юм уу эсвэл одоо магадгүй тэгж боддог таадаг гэсэн хүмүүстэй бас нэгэн ойлголтыг бас өгсөн байх те. Тэгээ магадгүй манай сонсогчд дотор introvert хүмүүс илүү олон байгаа байх гэж. Тий, ялангуяа. Ингээд явс осоо чимээгөө бүтэн цагааж байгаа гэж бодгоор. Тий. Тэгээд сансныг бодож тээ. Introvert хүмүүс таарсан юм шиг байна. Өөр өөртэйгөө. Тийм. Тэгэхээр маш олон сайн чанарууд байдаг гэдэг ойлгох хэрэгтэй гэж байгаа юм л тод гол нь тийм ээ. Яг зөв. За тэгээд энэ хүрээд тэгвэл энэ дугаараа өндөрлөе тээ. Аха. За тэгээд хамгийн сүүлд нь бас энэ хүү подкастыг ивент тэгсэн Динк Фарматаас баярлалаа гэж хэлье. Эрүүл амьдралын хэв маягийн түгээцгээ эрүүл мэндийн чанарын хэлгэж подкаст ивент гэж байна. За тэгээд энэ удаагийн дугаар бас таалагдсан гэж найдаж байна. За тэгээд дараагийн дугаар хүртэл тэгвэл түр баяртай сонсогч таа. За түр баяртай.